Үзэгч та бүхэнд өрөөм төрхийн Монгол Улсын агентлаг 18 цагийн цаг үрд мэдээлэл хөтөлбөрөөр ялж дугаарыг үзүүлж байна. Гарг хөл амны хүчний халдварын нөхцөл байдлын талаар эрүүл мэндийн яам болоод халдвар төвчин судлын үндэсний төвхөн өнөөдрөөс сэтгүүлчдэд мэдээлээ. Халдварын тоо нэмэгдсэн гэсэн таг мэдээ байгаа боловч 29 хүүхэд бүрэн эдгэрээ тэмдэглэс гарсан гэж тэд мэдгдсэн байна. 2008 оны 5 сарын 12-ний өдрийн мэдээгээр бүгд найрамдах Хятад улсын 10 мужид энтеровирус 71-ээр үүсгэгдсэн гар хөл амны өвчний 25,000 тохиолдол бүртгэгдсэний 93% нь тэгээс 4 насны хүүхэд байгаа юм байна. Нийтдээ 34 хүүхэд уг өвчний улмаас нас болсон гэдэг мэдээг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгчөө. Уг өвчлөл манай улсад ямархуу нөхцөл байдалтай байгаа талаар эрүүл мэндийн яам мэдээлж байна. 9 цагийн байдлаар бол нийт одоо улсын хэмжээнд бол на 5 сартаагаас 14 насны 346 хүүхэд одоо энэ өвчнөөр ингээ бүртгэгдээд байгаа. За энэ бүртгэгдснээс хүмүүс дотор бол одоо 15-аас дээш насны 5 өвчтөн байна. А мөн Улаанбаатар хотоос гадна бол 10 аймагт бол 11 сартаагаас 9 хүртэл насны 46 хүүхэд бүртгэгдсэн. Ерөнхийдөө одоо өвчний биеийн байдлууд бол хөнгөн талдаа, а 2 одоо хүүхдийн биеийн байдал бол хөндөвтөр гэсэн ийм онцтойгоор бол одоо эмчлэгдэж байна. За халдвар авсан 346 хүүхдийн 123 хүүхэд нь халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагд эмчлэгдэж байна. За харин 150 хүүхэд гэрээр эмчлэгдэж байгаа юм байна. Хөндөвтөр гэсэн онцтойгоор эмчлүүлж байгаа 2 хүүхэд Улаанбаатар хотод халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлүүлж байгаа юм байна. За 2 хүүхдийн онцгой үед бол яг гар хөл амны өвчний онцтой гэж байгаа. За бүр айхтар хүндэрсэн гэсэн юу бол байхгүй шүү дээ. Хүнд гэсэн ойлголт байхгүй. За гол шинжтэй хөвгөл халдварч байна. За өөртөө байгаа. За тууралт нь бол гарсан газар 2-3 газар тууралттай байгаа. За хүүхэд бол айхтар сэхэн амьдруулах арга хэмжээ авахар тийм хэмжээний хүнд байдалд өнөөдөр хараагүй байгаа. Тий, хүүхэд хоолоо идэж байгаа. За аав сэгч байгаа. Тэгээ аав хаасрамжинд хэвэл байж байгаа. А бусад хүүхдүүдтэй харьцуулахад арай илүү зовиртой байгаа хүүхд. За өчигдөр Монгол Улсын засгийн газрын ээлж тус худалдан болж за халдвар төвчин судлалын үндэсний төвийн эрчимт эмчилгээний тасагт шаардлагатай тоног төхөөрөмж авах зориулан 305 сая төгрөгийг гаргахаар болсон байна. За энэ нь гар хөл амны өвчин болоод бусад ноцтой халдвар төвчнөөс өчсөн сэргийлэхэд авч байгаа томоохон арга хэмжээ гэж эмнэлгийнхэн хэлж байна. За мөн энэ өвчнөөр өвчилсэн зарим хүүхдүүд эмнэлгээс гараад байгаа гэж эмчнэр ярьж байна. 29 хүүхэд эмнэлгээс гарсан байна. Энэ хүүхдүүд бол бүрэн эдгэрээд эмнэлгээс гарсан. За тэгтээ бол бас нөгөө вирусын маань онцлог, интервирусын маань онцлог бол одоо өвчний өтгөнд болон одоо далд хэлбэрээр өвчлсөн одоо ийм хүмүүсийн өтгөнд бол 4-7 хоног одоо гадаад орчинд бол гадагшлж гэн гэсэн одоо ийм байдаг. Тэгэхээр бид нар бол хэдийгээр эмнэлгээс гарсан ч гэсэн нэгдүгээрт бид нар яг өрхийн эмчийн хамлтанд одоо тухайн яг өрхийн эмчийн хаягаар нь бол өрхийн эмчийн хяналтанд бол шилжүүлж өгч байгаа. А 2-р нь эцэг эхчүүд болгонд гэрээр одоо хүүхдээ асрах зөвлөмж нэг өгч байгаа. А мөн одоо гэр орондоо ирүүл ахын одоо дэглэмийг яаж сахих вэ гэдэг талаар бол одоо анхааруулж нэг өгч байгаа. За халдварын тоог нэмэгдүүлэхгүй тулд эцэг эхчүүд хамгийн их сэрэмжтэй байхыг мэрэгжлийн хүмүүс дахин дахин сануулсаар байна. За нөгөө төгөр халдвар үүсгэгч нэг мэрэгжлийн ялтын байгууллага дээж авч шинжилж байгаа. Гэхдээ вирусээр тамдсан халдвар болохоор хариу нь 14 хоногийн дараа гарна гэж мэрэгчлүүд хэлж байна. Дараагийн сурвалжлагыг батхан тайлбарлая. Монгол аялах жуулчдын тоог нэмэгдүүлэхин тулд визний журамд зарим өөрчлөлт оруулснаа гадаад хэргийн яам, зам тээвэр, аялал жуулчлал яамнаас өнөөдөр танилцуулсан байна. За Монголд аяллаар орж ирэх жуулчдын тоог нэмэгдүүлэхин тулд визний журамд зарим нэг өөрчлөлтийг оруулснаа өнөөдөр танилцуулсан юм а. За манад орж ирэх жуулчид хамтын виз мэдүүлэх боломжтой болж байна. Энэ нь 5-аас дээш хүмүүс бүлэг болон нэгдэж хамтын виз олгож болно гэсэн үг ээ. За ингэснээр 5-аас 10 хүнд визний хураамж нь 25% хямдарна. А 10-аас дээш хүнд бол 50% визний хураамж хөнгөлөх боломжтой болж байгаа юм байна. Түүнээс гадна визний мэдүүлгийг цахим хэлбрээр хүлээн авах боллоо. За жишээ дурдвал Урд нь Орсын албаны улсаас Монголд орж ирэх гэсэн хүн ажлын 5 өдөрт багтаж визний зөвшөөрлөө авдаг байсан бол одоо 8 цагийн дотор виз гардаг болж байгаа юм байна. Түүнээс гадна 6-р сарын сүүлээс эхлэн Мьят компани Боинг онгоц Улаанбаатар ирэхүү Улаанбаатарын хооронд нислэг үйлдвэр болж байгаа. Тийм учраас онгоцны дүүргэлтийн асуудал аяилжуулчлал хоёр салшгүй холбоотойгоор энэ визний хөнгөлтийн журам эргэн сөхөгдөж байгаа юм а. Онгоцны дүүргэлтийн асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр Мьят компани удирдлагуудтай би саяхан ирэх хүмүүст ажиллаад ирсэн.
Тэгэхээр энэ үе зөвхөн баяр хүмүүжийн иргэдийг монгол жуулчлуулах, монголын иргэдийг эрхүү жуулчлуулах асуудал биш л дээ. Ер нь нийтдээ зүүн Сибирийн зах зээлийг тийм ээ ашиглах. За дүүнэс хотны мэд кампан зүүн Азийн орнууд, баруун Европ нислэг үлдэж байгаа. Тэгэхээр Улаанбаатарыг дайруулад энэ хүмүүсийг бас энэ нислэг үлддэг чиглэлүүд нь жуулчлуулах асуудал байна. Энэ асуудлыг бид нэр сайн шийдэж чадах юм бол онцны дөрвөлтийн асуудал ер нь дараа жил эсвэл шийдэх чухлаа гэсэн ийм ойлголттой байна. За түүнээс гадна манад орж ирж байгаа жуулчдын 53% нь бүгдарамдах хятад ард улсын жуулчд эзэлдэг байна. Жуулчны визээр олноор орж ирсэн хүмүүс Монголд хууль бусаар оршин сууж ажиллах зэрэг тохиолдол багагүй гардаг тул жуулчны бүлэг виз дээр аялал жуулчдын компаниудад ирэх олгох за зармайг нь хязгаарлах гэх мэтэр асуудлыг шийдвэрлэхээр болж байгаа юм байна. Орос улбан улсын Улаанбаатар хотын өндрүүд маргааш нийслэл хотно эхлэх гэж байна. Урд нь зөвхөн соёлын өдөр гэж зохиогддог байсан бол энэ жил соёл урлаг, спорт, бизнес гээд олон хүрээг хамарч байгаагаараа онцлогтой юм байна. Улаан хотын эдийн засаг соёлын өдрүүд маргааш эхэлнэ. За энэ удаа Бурятаас 230 гаруй хүний бүрэлдэхүүнтэй бизнес болон соёл урлаг, спортын багийнхан Монгол ирэх юм байна. Хоёр хотын удирдлагууд өдрүүлгийн уяар хамтын ажиллагааны гэрээнд гар хэсэг зурж 1000 гаруй залуучуудыг хамарсан уулзалт болно. Замын улаан үдээс бизнесийн уулзалтад оролцохоор 80 гаруй төлөөлөгч ирж байгаа. Улаанбаатар хотын барилга угсралт худалдааны салбарт хөрөнгө оруулалт хийх хамтран ажиллах талаар төсөл хөтөлбөрөөд бэлтгэж байгаа нь энэ удаагийн соёлын эдийн засгийн өдрүүдийн хамгийн ач холбогдолтой уулзалт гэж бизнесийн уулзалтыг дүгнэж байгаа юм а. Ингэж одоо улаан үдийн соёлын өдрөө зохион байгуулагдсанаар иргэд одоо эдийн засгийн харилцаанд хамтын үйл ажиллагаа хөгжүүлэхтэй холбоотой үйлдвэрлэл хооронд харилцаа тогтоохтой холбоотой дандаа Улаанбаатар хотод үлдэмжтэй иргэдийн одоо хамтын ажиллагааны хөгжилд нэмэр болох үз ийм одоо хөрөнгө оруулалтын чиглэлтэй хоёр хотын найрамдлыг бэхжүүлэх чиглэлтэй соёлын харилцааг өргөжүүлэх чиглэлтэй олон үйл ажиллагаа зохион байгуулагдах юм а. Орос улбаны улсын бюрогийн нийслэл улаан үдийн өдрүүд урд нь Улаанбаатар хотод зохиогдохдоо зөвхөн соёлын арга хэмжээний өдөр хэмжигддэг байсан бол энэ удаа бизнес, соёл урлаг, спорт техник хамруулж байгаагаараа нэлээд өргөн өрөөтэй болно гэж үзэж байгаа маа. Улаан үдийн өдрүүд 14-өөс 17-ны хооронд үргэлжилнэ. Монгол экологийн зөвлөлийн дөрвөн уулад дархан цаас тоолох санаачлага өргнүүлээд байгаа. Тэдний энэ санаудлыг нийслэлийн иргэдч дэмжиж байгаа. Тэгвэл тэд өнөөдөр энэ саналаа төрийн өндөрлгүүдэд хүргүүлсэн байна. Нийслэл хотод тойрсон дөрвөн уулаа дархан цаастай болгоё. За энэ ажлыг чингэлтэй харихныг дархалснаар эхлэе гэж Монголын экологийн зөвлөлийнхэн уриалж байгаа. Тэдний энэ санаачилгыг нэг сарын дотор 100 гаруй мянган иргэн дэмжиж гар хэсгээ зурсан. Харин шийдвэр гаргагчдад энэ санаачилгаа танилцуулж 100 мянган иргэний гар хэсгийг гардуулах өгөхөөр тэд өнөөдөр төрийн ордонд иржээ. Ордонд руу нэвтрж орой гэгвэ бид нэр хаалган дээр нь санал санаачилгаа гардуулж өгөө л гэсэн. Тэгэхээр бол одоо ямар нэгэн одоо бид нэр өмнө Жигсаал цуглаан гэж ойлгож болохгүй бид зур гарын үсгэ гардуулчихсан юм аа. Би түрүү хэллээ шүү дээ. Хуулийн заалтыг хэллээ шүү дээ, тийм ээ. Дөрөн цагаан амтны бүсдүүл одоо цуглаан, жигсаал цуглаан юм хийхийг бол одоо хуулиар хоригддгоо. Тийм учраас төлөөллөлийг чи оруулаад бол тэр эрхийч нь бол нээлттэй идэлүүлж болж байна гэдэг. Би өөрөө боломжийн хүрээнд л юм аа хэллээ. Би бүгд бас бусад иргэд эрхээ идэлмээр 100 За энэ бол жагсаалт цуглаан биш зөвхөн санал хөргүүлэх төдий гэж Монголын экологийн зөвлөлийн тайлбарлаж байгаа. За гэсэн ч урайл оцсон бүхий хүмүүс иргэд дэмжигчд ордны хашааны хавцаа үлдэж харин экологийн зөвлөлийн чингэлтэй харихныг дархан цааслаа болгох саналаа засгийн газрын төлөөлөлд гардууллаа. Энэ арга хэмжээ дэмжиж гарын ишгэ зурсан манай иргэдийн минь гарын ишгэ байгаа. За би одоо ингэж бичгээрээ бүртгүүлээд өгөх хэсэг